Харанхуй гудамжинд би ганцаархнаа явхдаа ээжийгээ бодлоо. Халамц хүмүүс хажуугаар зөрөхөд би ээжийгээ саналаа. Зулбин нохой замд боргоход ээжээ гэж би цочлоо. Цовхион чилтэл хүлээсэн ижийгээ хараад би уужирлаа. Уургийг нь говшиж хүн болчхоод, усыг нь зутгуулж амьд гарчхаад угаачсан билүү би ижийнхээ амьдад. Унтах нойрыг нь төрсөн цагаас нь хугасалчхаад, урсах нулимсыг нь өссөн цагаасаа л барчхаад уучлаарай гээд ганц удаа хэлсэн билүү. Бурханг царайчилж үрээ даатгадагт тань. Бурууг минь өмөөрч бусдаас өмөөрдөгт тань. Өвдөхөд минь өмнөөс минь уйлдагт тань. Үрдээ хорогдохдоо үхэж чаддаггүйд тань. Ээжээ, тандаа өрнө баярлалаа гэж хэлье. Энэрэл харан хорвоод ижийгээ дуудаж залбиръя. Үртэн таныгаа үүрээд явъя. Нуруунд.